Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-ыг сонсож байгаа танд өдрийн мэнд хүргэе. Өдөр ачир нэвтрүүлгийн 2024 оны 3 сарын 11-ний даваа гарагийн дугаар эхэлж байна. Эфирт хөтлөгч Мөгий, Номо, найруулагчаар анхан нар ажиллаж байна. За өдрийн мэнд Мөгий. За өдрийн мэнд. Нэвтрүүлэгтээ хүссэн бүхнээ одоо аваад аратвал StorePay мөн холестеринггүй Nice 7 сүтэ кофе ажиллаж байна. За ингээд өдөр ачир нэвтрүүлэг даваал хавг баасан гарагуудад сонсогчдоос ирсэн хөгжөлтэй түүхүүдийг танд уншиж хүргэдэг. Та өөр тохиолдсон хөгжөлтэй түүхээ за бас өөр хүмүүсээс сонссон хөгжөлтэй түүхээ манай өдөр ачир гэдэг бүлэгт бичиж болно. За эсвэл өдөр ачир бүлэг болдохгүй байвал за манай пэйж руу радиогийн пэйж руу бас чат хэлбэрээр бичиж болно. За надаас эхэлж гин тий. За чамаас эхэлж гин. Нэрээ нууцлсан пост гинэ. За. Би нэг бандтай үерхэд хідэн сар болж байсан. Намайг гүнжээ гэж дуудана. Тэр нь ялан үгэнд нь овоо дасцсан. Нэг орой хамт машинд явж байсан чинь гинэт зогсож цонхоо онголгосноо гудамжны залбин гүлхийг баяртай гүнжээ гэж авдیں۔ Ёй! Чи над гудамжны нохоогоо гүнжээ гэлээ штэ хөөй. Би ч гүнж, гудамжны нохооч гүнжтэй гэж уурлаа. Тэгсэн хараа би гүнжээгийг хилцэн үү? Тэгж хилсээр байгаа сурччээ чих шиг. Тэрнээс хойш тэр байнгын гүнжээ мэтийн хачин ялан үгэнд ямар ч үн цэнэгүй болсон юм да гинэ. Юу хай нохоог баяртай гүнжээ гэж аамаа. Тий. Одоо нөгөө хараа хараа гэж сарагаад одоо сонсчихдээ шүү дээ. Яг тэр шиг л ахгүй юу да. За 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 за. Тэгэл одоо нөгөө баяртай гүнжээ гэж нөгөө руу хэлсэн байх нь шүү. Ууг нь аягүй гой үн цэнтэй үг байсан байх шүү. Йоо тэгтэл манай ажлын хүмүүс нөгөө юу гэсэн хайраа гэж хамдаа тоотдгүй юм да. Тэг чин байга дуудсаар одоо нэрээ тэгмээр шүү. За 8 ах уу наран тул гэдэг залуу. Яг коронавигийн үеэр Америкт ажиллаж ажилд орж таарлаа. Манай хилцгийг хариуцсан энэтхэг дарга санаа тавиад л нойлын цаас зэргийг нөөцлж авахд гэмгүй шүү гэхэр нь миний гидэн хөдлөд тэр хэрэггүй л гэлээ. Яагаад л гэж юм? Тэгэхэр нь л хажууд бах хиймэл усан ориглуурын цагаан чулууг аваад бүхсэн арчиг дүр үзүүлээ. Буцаагаад усанд нь угаагаад. Нойлын цаас дуусвал ингээд л угаагаал олон дахин ашиглаад байна шүү дээ. Гэхдээ тэд өөр ширээ сууж байсан хүмүүсийн анхаарлыг татал инээ тангинуулаад. Тэр хавийнхан ч үзүүлбэр үзэж байгаа хэвээр над руу хараад тэгэхэр нь би бүр онгироод өөр нэг арга бай гэж хэлээ. Хажуудаа байсан сонинг авч бүгсарч хэмжээтэйгээр ураад гараараа сайх өнгөд энтэг даргатай өгөөд одоо наатаха барээд үздэ ямар ч нойлын цасыг дагуулахгүй зөөлөн болсон байгаа үздэ гэхэд нөгөө дарга маань имэрч үздэнэ. Вау гэж орилгоо. Тайлш авсан хүмүүс бүр алга ташиж байна гэж. За өөр яах вэ гэж юм. Тэгэхээр би бүр улам ангираад цаас олдохгүй бол гэд мемо бичдэг жижиг дөрвөлжин шар цаас нь наадаг цаас чиг. Аа за. Тий, шар цаас нэгийг салгаж аваад үзүүрийг нь гурвалжилж өвхэд багхан тасалж аваад дэлгэхэд хуруу багтахаар бөөрхийн онгорхой нүх гарлаа. Тасалж авсан цаасаа хажуудаа тавихдаа энэ маш чухал гэв. Тэгээд нөгөө нүхээрээ хуруугаа оруулаад бүксөө хуруугаараа арчаад цаасаа шувтан авахдаа хурууныхаа үзүүрт огцсон өтгөнөө арчиж үзүүлж. Йой за. Нөгөө үед инээлдэд бүр сүд болж шүү. Тэгэн гут нь би нөгөө чухал гээд тасалж үлдээсэн цаасаараа хумсан завсар үлдсэн нөгөө нэг өтгөнөө хусаж авал гэж өдөөлөн гот бүр саваал унц. Йой за. Дөнгөж ажилд орсон би ажил дээр алдартай болсон шүү дээ. Бүр ангираад гин. За за чулуугаар арчиж үзүүлсэн юм байна. Сонингоор арчиж үзүүлсэн юм байна. Сүултээ бүр ингээд одоо юу гэдэг жижигхэн юугаар наалттай наалтдаг цаа шар цаасаар арчиж үзүүлсэн юм байна. Энд нэг юм дутуу байна. Өвс дутуу. Өвс чиг шиг. Өвсдэр яах вэ? Навчаар арчиад идэв гэсэн. Навчаар. Тий. Чич бүр навчаар арчиад сурцсан юм байна. Яа, нөөцтэй бол бүр навчаар арчиад сурцсан тий. За. Япон нэртэй бас нойлын цаас хэрэгдэг үү гэж. Яа, та намайг тэгээ бодчих штэ хүмүүс. Давчих тал болно дөө. За нэг Япон нэртэй зал байна. За. Сайн байна уу? Та бүхний ажил амжилт хүсье. Өөр тохиолдсон хүүхэд насныхаа мартаг төшгөө нэгэн дурсамжаа та бүхэнтэйгээ хуваалцахар шийдлээ. Дүүгээс үнтэй талах гинэ. За. Би ихээс дөрүүлээ. Айлын баг нь дээрээ нэг ах хоёр сайхан ихчтэй хөө. Манай баг ихч маань ерөөхдөө өсөж чаддгүй өлсөхөөрөө ааш аяган дийлдэхгүй хүн байдгийн. Нэг өдөр өглөө босвол ээж надад миний хүү талах аваарэ гэд талхны мөнгө өглөө. Би гэж хүү яах вэ? Тоглож байгаад өдөр хичээлдээ явлаа. Юу н талах авах? Тэгээ сургуулийн зүг явлаа. Хичээлж орлоо тэгсэн багш фондны мөнгө хураагаарэ хүүхдүүдээ гэж байна. Би ч фондны мөнгө гэж аав ээжтэй хэлхээ мартцсан байв. Гэтэл гинэт ээжийн өгсөн талхны мөнгө санаанд ороод фондны мөнгөндөө хураалгаж орхилаа. За хичээлж тарлаа гэртээ ирлээ тэгсэн манай баг ихч гэртээ ирсэн байваа.
ороод хувцас сольж байсан чинь ихч ээж өглөө чам талхны мөнгө үлдэн гэсэн үлдээсэн үү гэл нэх уу нилээ ууртаа асууж ингэнэ. За би ч жоохон айцтай үлдээсэн гэл хэлсэн чинь тэг талх аваагүй юм уу мөнгө хаана байна гэл бүр ууртаа асуулаа. Би ч хувцас солиод дууссан тол фондны мөнгөндөө хураалгасан гэл гэрээс гүйж гараад эмээгийнх рүү орчив. Хашаанд нь эмээгийнх нь цуг гэдэм байна л да. За тэгэл эмээгиндээ хүүхэлдэйн тэр үдсэж агаал тэгсэн чи эгч маань орж ирсэн ээ. Миний дөө ээж ирээд чамаг дууд чинь гэл инээгсэн гинэ. За тэгэл би ч бацаан байсан болохоор итгээл эгчтэй цуг ороод тэгсэн ээж байдгүй. Би ч гайхаад ээж яасын гэл асуусан чинь их чайра хин чамаг талхны мөнгө багтаа хураалга гэсэн гэл зодож хэлээ гинэ. Одоо ч би энэ түүхийг баяр болгоноор ярих дуртай. Харин манай ихч бааврттай ихч маань одоо ч намайг зодсон явдлаа. Хогч нэ хин чамайг талах авахгүй мөнгө өргсөн юм гээл инээд судаг да гин. За. Дэги BM гэдэг бүсгүй. Ангийн найцаага түүхийг өвчмөс санагдчихлаа гинэ. Бид аймгийн төвийн дугаар сургуулийн 9-р ангид байсан үе л дээ. Манай ангид сумаас 5 хүүхэд шилжиж ирлээ. 3 эрэгтэй, 2 эмэгтэй. Эхлээд хичээл эхлээд хүүхдүүд болсон хойно дороол танилцаал найзууд болцголоо. Ангаараа хичээлийн дараа сууж бөөгнөрч байгаа тал нэх буу алдаг та. Яг сайхан халж байтал сумаас ирсэн нэг эрэгтэй. Мань сүнстэй таарсан штэ л гэж байна. Цуны амралтаараа сумын төвөөс мотоцикл унаад хөдөө гэрлүүгээ хүнсэнд явжэлтэй тэр нөхөр. Хөдөө гэртээ очиад юм хийсээр яха ороод ич. Буцаа сумын төв рүү яаж угаад гүйдэлтэй гэж яригддаг эвгүй газар төхөөл явж. Жаахан эвгүйцэл дотроо мань уншаал хаазаа нэмэл тахиж. Гэтэл гинт араас нь уугц татах шигд болж улам хаазаа нэмээд тавьчихжээ. Улам л уугц татаад байна гин. Захиад л байж, уугц татаад л байж. Тэр чигээрээ тавьхсаар байгаа л гэрийн гадаа мотоцикл асаалттай чигээр нь хажуугаар нь аячаал гэдэг үсрээл орчих. Гэрийнх нь яав юу гээл сүуд болт юм байгаас те. Мань хүнч юм ярь чадахгүй үүдрүү хялцаар сууж. Арай тайвшираад араас нь уугц татаад байна гэдгийг хэлжээ. Аав нь гач харчаад инегээд л байж. Тэгс яасан байх нь вэ? Ганцгалсад тампуутай хүнс нь чирэгтээд тампууны үзүүр нь дугуун дор нь ороод уугц татагдаад байж. Айсан хүнд аргал хөдлөнөө гэж гинэ. Яа тэрийгээ дэс сүсэд харсна гэдэг юм уу? Тий, тэгээд байгаа байлгүй. Аа за. Тэг тампууны ингээ нөгөө дугуунд нь орооцолтоод. Тэгээд эргэлдээ л ингээ уугц татаад исэн юм байх. Ямар аймар юм те нэрэл аймар юм. За. Нэрэл аймар ч шиг. Би бол бүр юу тийч гэрдээ ямар гисэн мэн дэрх юм уу? За, Yeska Yeska гэдэг залуу. За. За, нэг өөртөө тохиолдсон юм аярьж өгөх үү? 2000 онд анх удаа Улаанбаатарт иржилээ. Тэр үед 66 гэсэн дугаартай хааны материалаас хороололт чиглэлд автобус явдаг байлаа. Ах хэч нар намайг 66-гийн А гэдэг автобус нь суугаарэ гэд захид захиж гарлаа. Гэрээс заа гээл гараал явлаа. Автобусны буудалд дэр зогсоол автобус тоолж эхэлсэн гинэ. 1 2 3 гээл. Тэгэл яг 66-д автобус ирлээ. Суугаал явлаа тэгсэн чинь шал өөр чиглэлийн автобус нь суугаад эцсийн буудал дээр нь буулаа. Төөрцөн. Утас байхгүй. Цагаан утасны ариултыг ичтэр очоод эхэллээ. 50 төгрөгийн ариулт юм байна. За. Игчрүү яриад газар зааж мэдтгвээ. Одоо бодоод байхад мангас одоогоор бол мангасын амны тэнд байсан юм байлээ. Тэгэл игч хэллээ. Ямар дугаартаа авсан суу гэхээр 66 гэж хэлсэн. Тийшээ явдаггүй маа гэж гайхаад. За одоо 23 гэдэг номерын суугаарэ гэж хэлсэн гинэ. За. За тэгэл утасаа дахиад тасаллаа. 23 дахь автобусанд нь сууж төөш сүулт игч бүр ирж авсан гинэ. За. Тэгсэн чинь автобусны дугаарыг нь хараад суух байсдаг нь би ирсэн автобусных нь тоогоор нь сууж хинэгтээд байсан гинэ. За ишгэ тийм үү? Тий. Энийг ч 23 номерын автобус гэхэр ч тоо тэрийг мэдмээр лээ тий. Үгүй мэдгүй. Гүнээр. Энэ чинь ингээд зүв зааж өгөх хөстэй юм аахгүй. За. Отго ил гэдэг залуу. Би одоо 24 жил машин засж байна. 2008 он билүүдээ тэр хавцаа анх Prius 10 орж ирсэн баха. Би мэдгүй цаашаа. Та нар мэднэ үз. Анх удаа сүнстэй танилцж илээ. Шүн 2 цагийн үед ажил ороотойд найзын машин унаад харж ирсэн. Тэгсэн 4-р дэлгүүрийн гэрлэн дохио аслаа. Би зогсов. Жохон байжгаад машин унтарчв. Би гайхад буулаа шүү. Оо лаг засуурчин. Капотаас өглөө зүв зүгээр. Тэгсэн чи асчлаа. Би гайхад харсан чи хинч байдгүй. Би бүр цухтаа. Би бүр цухтаагаад холоос харсаа. Эргээл унтарчлаа. Нөгөө хөрөөгөө залгаад гөлгөө машин сүсдэг юм уу? Йоо. Кисс чи саваад болцсон гинэ. Нүг Прус чи ингээд амархаараа зогсдог шүү. Унтдаг шүү. Аа тийм ээ. Тий. Тэгс чи. Гэрэл дохон дээр ирээл машин ингээд амруугаа унтдсан гот манай гайхаад. Компота сүгэд гинэ. Йоо. Тий яасан чи машин хинж аахгүй юу? Йоо.
үнстэй бүрээс унчих гэж бодсон гинэ. Йоо. За. Болор Бонита гэдэг бүсгөө. Манай дүү үсээ аваад хитгэн саарл болж исэн. Мартар аав нь бид хитэ цэцэг өгөөл. Хамгийн сүүл дүүд мань сарнаа өгсөн чинь би ч гэсэн эмэгтэй юм уу? Би эмэгтэй хിവэрэ байсан юм уу гэл чин сэтгэлээсээ баярлал үйлж үлээ. Үсээ авчхаар эрэгтэй болตก гэж бодсон гинэ. Ээ хөөр хитүү. За за. Хоёул амтрал хийж байгаа мэдээлэл хөвчих. За тэгье. 11 цаг 22 минут болж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагч. За, хүссэн бүхнээ одоо аваад дараад бол Сторби хамтран ажиллаж байна. Зя Сторби ч одоо олон хуваадаг. Тэгэхээр баг хүмүүс Сторби зээл гэдэг нь энэ баг зээл биш юм биш үү, тээ? Тийм. Хүүгүү шимтгэлгүй гэхэрч одоо. Тийм. Одоо ингэж байгаа юм. Нөгөө нэг бүтээтгүй ингээд нөгөө нэмэгдээлээдэг гэж хэлсэн шүү дээ, тээ? Манай дээр Боссли гэдэг нэг тийм одоо үс үнэлтийн эсрэг тийм айгуу гой үстэй цогц юм бүтээтгүй хамтран ажиллаж байгаа байхгүй юу? Өөр нэвтрүүлгүүд дээр. Тэгсэн чинь Боссли саяхан Сторбид нэгдлээ гэж байгаа юм. Одоо тэнгууд ингээд миний үс ингээд амар ингээд унаад идэх байхгүй юу? Одоо ингээд төрснөөс хойш 3 жил болж байгаа хэрнээсээ л ингээд унаа л байгаа ерөөсөө зогсолтгүй. Тэнгууд ингээд би ингээд им гоё үсний цогц юм авчмаар байж тээ. За тэнгууд ингээд өөрөөсөө ингээд 200-300 мянган төгрөг ингээд тэр олон юм чинь ингээд авчиж чадахгүй байгаа дээ штэ. Тэнгууд store payer 5% гаад болчихно гэсэн үг. Юун дээр би бас шүдний имлэгт шүд үзүүлэх гэдэг байхгүй шүдээ хийх гэдэг байхгүй хараа. Тий тэгсэн энэ дээр чинь шүдний имлэгүүд байгаа гэж байна Сторбей дээр. Тий тэгэхээр та одоо ямар имлэг Сторбей байна вэ гэж байгаа сонгоод авчих нь штэ бас болж байгаа. Тий харин тий. Тий тэгэхээр имлэгүүд байна гэж байна. Авц сууруд байна, үйлчлэгээний газрууд байна. 4200 гаруй дэлгүүр үйлчлэгээ авц сур янз бүрийн газрууд байгаа юм байна. За тийм. Тэгэхээр та Сторбейд яаж одоо ингэж нэгдэх үү гэхээр Play Store-осо болон App Store-осо Сторбейг л татаал авчихна. Тэгэл болоо. Харин одоо энэ чи би ингэж нэг юу яах юм бэ? Заавал нэг удаа ч гэсэн очиж ингэж нэг санхүүгийн гэрээ хийж байгаа юм чи биеэрээ очих юм өгсөх очих шаардлагагүй ч тийм. Очих шаардлагагүй. Бүгдийг ингэж нэг интернетээр нь цаанаас нь ингэж судлаад танд дэр хідэн төгрөний одоо хөтлөх одоо юу авч бүтээгдэхүүн авч болох уу гэсэн үнийн дүн чи гараад ирнэ гэсэн. Аа за. За мэдээлэл авъя гэвэл 7611 тэгник 11 гэдэг утсаар лавлаараа 7611 тэгник 11. За нэвтрүүлэгтээ хүссэн бүхнээ одоо аваад дараад бол Сторби хамтран ажиллаа баярлаа. Зя. За одоо би те. За наран наран гэдэг үсгүй. Мартин аймаг гинэ. 3 сарын 7-ны өдөр нөхөр бид хоёр дэлгүүр орчоод гарч явлаа. Цахилгаан шатанд овоо хөтүүлээ суугаад байж ботал хос хоёр хоорондоо ингэж ярьж шүү. Ирэхдээ Мартин аймаг чирн яг ямар утгатай юм бэ? Ирэх мэрхэ хамгаалсан өдөр юм уу? Яхаараа юу н баяргээ тэмдэглээд хэдий гэж эргүүтв. Цахилгаан шатанд байсан бүх хүн тэр хоёр лө бүлтэтэл ирдэж шүү. Залуучууд нь бороо чийч үтсэ гэж харж исэн бол хүүхнүүд нь барьж идэхэд бэлэн эмэгчэн барлгаа хурцнууд нь гялзаал байд. Эмэгтэй нь их л дурамчхан. Мэдхгүй гэж хэлээд хүмүүсээс ичсэн үү яасан доош харж байна. Нөгөө нэг зал үргэлжлүүлж яшив. Аа гэж байсна байдлыг хурцдаг жана. Эмэгтэй би яаж мэдхэвдээ гэсэн гайхуудэ ч юм аа гэсэн ялцла хэрүүг харж байна. Залуу зүгээр л юу н асууж байгаа шүү. Би харин ягсаа ойлгодгоо байхгүй юу гэсээр тэр хоёр манд лифтнээс хөөгдөхөөс өмнө давхарт буулаа. Нөхөр бит хоёр Б1 давхарт буумагцсан. Би тэгж юм. Бэлэг өгөл өгөөд өхгүй бол болин л үсттэй. Чи хөгийн залуу вэ? Хүмүүсийн дунд гачих чи юм ярьж хүн зовоогоод. Тэгсэн нөхөр яхав дэ хөөх эмгтээчүүдтэй харилцаа үүсгэж үзээгүй л хүн байна. Гэж байна. Тэгэхэр нь би чи яаж бидэж байгаа юм? Тэгсэн нөхөр ухамсар амьдралыгаа 20 жилд нэг нэртэй байлаа. 5 хүүхдийн минь талаас илүү нэмэгтэй байна. Унтах гээд орондоо ороход дор хаяж 2 хүүхэн ухтж байна. Манай баг охин өврөөс гараагүй гинэ. Ядаж Мартин аим дуу ахаа бол мэдэн шүү. Чи чи энэ постыг Мартин аимны бэлгэнд авсан шинэ утсаараа бичиж байгаа нь мэдэж байна уу гинэ. За. Ухамсартай байна аа, ухамсартай байна. Бади Боги гэдэг залуу. Энийг уншааг болохоор хонзогнод дахиад тавьчлаа гэсэн түүх юм байна. За. 86 оны сүүлээр л ах шинэ жил төхөөл би гэж хүн 5 жилийн гавчааж авчих санаатай хөдөлмөрлөл тэгтээ авахгүй л дээ. Яагаад гэвэл цэргээс халагдаад ганцхан жил боосыг болж исэн юм. Барилга дээр кран барьдаг гэж хэлээ. Он төхөөл эд хүйтэн болж исэн үе. Ажил дээрээ кран ажиллаулаад байж итэл зүрхний ганц найз минь хурч ирээд хөгшөө газрын жигүүрийн машины гуйчихлаа гэсэн гинэ. Газрын жигүүр гэдэг нь галзуу тавьдаг нөхрийнх нь машин юм байна л да. За. За ачаа болдохоор нь оноос өмнө гял хойлоо хар хоройо явчаад ирий гэл. Гой ачаатай цуг явъя гэл. Биш найзтай гуйж байхт нь гээд барилгын инженер үеийн хүүхэндээ би 2 хоног ойрхон явчаад ирий аргалаач гэж гуйлаа.
Социализмын үед ийм гэж байдгүй байлаа. Гэхдээ кран хин тэгээд кран барих юм гээд тэгтэн би аргалнаа гэж хэлсэн гинэ. За. Тэгэл нэг өрлөгчин залууд яагаад чинь би кран барьж асаахыг зааж өгч байсан юм. Тэр үед тэрэндээ зачи пактл бай. Өглөө эртхийн ирээд асаагаад хилээд байгаарэ гээл. Ингээл бүх юм жин таам. Тэгэл оройдоо хойлоо гараал тавхлаа. Товчо өнгөрөөд багийн найз маань би унтлаа чи байр гээд. Би ч яахав тэр үедээ жолооны өнөмлөх байхгүй болохоор товчо өнгөрөөд барьж байгаа маань шүнжин яваад үүр цайх төхөд сансар сангийн аж ахуй төхөд нойрч хүрээл бицсмаа санагдлаа. Зогсоол бицсад сууж итэл 5-6 км явж хөдөлсөн гинэ. За. 5-6 км явж итэл хоёр шин урдуур зам хөнтлөн гарлаа. Би баги чон байна чон байна чи бүү авсан уу гэж асуух гээд эргээ харсан чинь нөгөө баги манд педикгүй гинэ. Дээр үеийн 20 тооны мац шалаансны арийн орон дээр унтаж байсан зүрхний амт байдаггүй. Би ч гял цогсоол баг гуцаа сөхөж харсан. Тэгээл толгоогоо ажилуулаад гарлаа. Хаа нэ гэж юу төрөө яач вэ гээд. Тэгээд гисэн чинь би засахад гээгчлээ гэж бодоод тэр үед сансар сангийн аж ахуйн урд зам гэж нарийнхан засмал байсан болохоор 20 тооны шалаансыг бүрэн ачаат эргүүлэх гэж урлаглал байлаа. Чүү чамаа эргүүлээд буцаад тавхлаа. Хүнд ачаатай машин ямар одоогийн машин шиг явах ш. Мөлхүүлсээр явтал зүрхний амт маань дам дагсан хөлдөж өөх гээд амтан гараараа нэг чихээ бариал нэг сувраа гараа хийгээл шогшиж байна гинэ. За. Би ч цогслоо. Нөгөөх маань суугаал алив хойшоо гээл өөрөө машинаа бариал явлаа. Би гэж хүн инээд хүрээд ёор болдоггүй. Тэгсэн чинь багийн маань гиссэн болтой ярьж эхэлсэн гинэ. За. Чамааг зогсоод би зс гарна. Би нөгөө хаалгаар нь буугаад би тассан чинь чи машиндаа суугаад хөдөлгөөр нь намайг айлгах гэж байгаа юм гэж бодлоо. Тэгсэн чи юу юугүй араагаас өлөө тавхилаа. Би бүр өчнөө арилсан тэр чигээрээ чи тавхаа явцсан. Би ч даараал замд хаяа өнгөрөх машинд гараа өргөсөн. Далиж ирээл зугатаагаа байсан юм. Тэгсэн чи идэр ёсийн хүтэнд нүцгэн шах хүн өөр үүр шөнөөр явж яах гэж хэн бодхов те. Тэр чи чөөгийлгэж намайг боддох юм байна гэсэн гинэ. Тэгэл сансрын ихний айлын хаалхыг балбандаа гээл хүлдэж хүкэнт бол бодоо явж итэл зүрхний амт минь одоо Одоо энэ зүрхний амт маань одоо Монголд томоохон компани захирал хийгээд явж байгаа. Энийг сонсоод өөрийгөө таниад олон юм ариул айлын эрх охин эргүүлж яваад хоёр давхраас өсөрснийг чинь ярина шүү гинэ. За ямар аймар юм бэ? Тийм ээ. Хүлдэж өгөх юм ари. За. Итрийсийн үүдэн шалтан байж байгаа үдээ чинь. Тий. Smile гэдэг үсгөө. Олон жилийн өмнө аавынх нүх болоод намайг нүүлэх өнөө олоод ир. Буудлын хажуу зөндөө машинуу зогсож байгаа гэд. Тэндээс майтын байвал аваад ир гэлээ. Би ачаачаад байдаг машинуудыг портал гэдгээс өөр нэрээр мэдэхгүй л дээ. Тэгээд тэр газар ночлоо. Зөндөө олон портер зогсож байгаа юм. Ачаачлуулах уу, унаа авах уу гэж жолооч тань асуугаал. Тэгэхээр энэ дотор аав одоо энэ олон машинууд байсаар баг. Заавал майти гэдэг хүнээр л ачаачлуулах хэрэгтэй байсан юм багтаа гэж бодоод л. Нэг жолоочос майти го аа нөх бол асуусч өөдөөс аа гэх нэг том арч шүү. Тэгэхээр майти гэж хүн хаан зогсд юм байл гэлээ. Ачаачлуулах гэд майти гоо аав исэн болохоор аавын насны хүн байгаа гэж бодоод л гойлсан юм шүү гоо. Майти гоог олоод ирсэн юм аа гэж нэг тайлбарлаад асууч нөгөө жолооч нар чинь гайхал дахиад асууж ирсэн бол бөө инээдэн болж шүү. Тэгсэн майти гэдэг нь ачааны машины өөр нэг нэр байсан юм билээ л дээ. Тэр майтийн портроос арай том болохоор наав майти аваад ирсэн юм байна. Би одоо машиныг нэ хараад яаж мэдхэв дээ. Гинэ. Майти гоо. За. За, тунглаг их гэдэг үсгүй. За. За би бодож байгаа даавч хоёрынхоо түүхээс бичгээр зориг гаргаж шийдлээ. Манай хөдөөний айл л та. Зун хөдөө малаа аваад гарчихна. Өвлөн төвдөө байдаг. Тэгсэн нэг зун аав ээж хоёр маань төв орж байшингаасаа юм авчирна гээл. Жаалж уул ажил амжуулва. Тэгэл моцикл унаал явлаа. Ирэхдээ бөө инээдэн босоор ирсэн. Яасан болоо гэд асуусан чинь аав ээж хоёр маань төв ороод ажил амжуулчаад байшинд очиод хамаг юмаа бэлдэж байж л тээ. Тэгсэн аавын утсанд дуграад утсаар яриад унсан. Тэгэл тэр хоёр явах болол цуг хаалганы зүг алхчихсэн чинь аав урд нь гараад утсаар арингаа ярьж байснаа байшингийнхаа байшингаасаа төрүүлж гараад ээжийн араас дагаад гарах гэсэн чинь аав хаалгаа урдаас нь тав хитлэн нүүрэн дундуур нь хааснаа хаалгаа цоочлоод яваад гүцэн гинэ. Зөө. Ээж инээд нь хүрээл чимээгүй цанхаар хараал байжсэн чинь утсаар ярьсан чихтээ моцикл дээрээ суугаад яг явахын алдад эргэж харснаа утсаа таслал нэг юм хайгаад байна гинэ. Ээж чимээгүй цанхаар хараал инээгээл хэсэн гин. Тэгсэн хашааны гадаа баахан хайж байснаа хашаан дотор орж ирээл хайгаад бүр сүлдээ ээжийг нэрээр нь дуудаад тэгж тэгж нилийн явс хайсны эцэст гинэ сансан юм уу яасын ухсаг чи фэшингаа цоожиг нонгосноо. Хаалгаа нээснэ үгүй чи чинь яач вэ гээл бүр сүрхлийн ууралсан гинэ. Бүх юм мартчихдээ. За. Бэлэгма хөрөн бүр гэдэг үсгүй. За. За хинт ч яриаг миний нууц шүү. Тэртээх оноо хэлэхгүй.
За анх ажилд орж ирсэн л үе юмдаг. 10 сар гарчихсан, ороод нэлээ хүйтэн байдаг үе эхэлчихсэн байлаа. Ажилч 12-оос хаадаг байлаа. Манай гэр 32-ны тайрагт байдаг, тойрогт байсан юм. Ажлын ах их бөмбөгрийн тэнд байдаг юм, төхөөд буул гэж байна. Би ч заашгүй даа гэж лард нь сулаа. Ажлын ах урд суучгаал гэж шүү. Би ч нэхэн бодсонгүй суучлаа. Хөдлөхгүй машин асааж байгаа хооронд даарс нь хонгороо гэдэг юм байна. А за. Аха би хонгороо бишээ, бэлгмааш тэг гэдэг. Ахтуугу боллоо. Жохон явж ирсэн аа. Ажлын ах даарс нь хөөх нь л гэж. Би үгүй л гээл. Жохон зандрангүй хэллээ. Бас л чимээг уснаа ах жохон явж байгаа тал. Гадаач хүүтерч яшүү тийм ээ хайраа гэдэг. Би хөөе аха ингээд бууя. Ганц удаа төхүүлж өгсөн нь юу гэж бодоод байна. Сонио ах вэ? Ингэсгээ зогсчих гэдэл ууралж гарлаа шүү. Ах чим дуурсангу. Соёлын төв өргөн автобусны буудал шахаад зогслоо. Би чар урдаараа уурлаад л буухта хачаа хөвшин юм чи шар сэмдэлчгээд би чилэгтэй зэрэгцээл аргашаа хальт харсан ажлын жирэмсэн ихч байж байсан. Тэгээд л таг гацаад автобусны буудал дээр үлдээд яаж харснаа сандгүй шүү дээ. Ажилд ороод удаагүй байсан би хин хинтэйгээ ихнэн нөхөр гэдгийг яаж мэдэхгүй. Угаасаа айдуу яриатай ихчи яриа над сонсогдохгүй байсан байлээ л дээ. Хэсэгтээ тэр хөртөө таарахар шүү нүүр халуун оригдчих шүү дээ гинэ. Ихнэр нь ард нь суугаад тийм байх. Сууж исэн чинь хайр урагшаа суучих гинт хашир өөрөө ээлж ирэх гэж байна. Тэстээ хараасан чи. Зөөс амери би. Харин тийм байх. Ичмэр л байна. Нэрээ нууцлсан пост. Танараа дигийн үди ачрыг сонсож баяждаг шүү. Залуу занд насныхаа нэгэн хөвгтөө явдлыг бичгээ шийдэв. Интернет гэдгийг Yahoo Messenger хай тавар төсөөлдөг үе байлаа. За. Тэр үед тахт мэдэн те Yahoo Messenger аа. Messenger баацдаг байл шүү. Аха. За тэр үед интернет кафе, компьютер тоглоомын төвийн цахим ертөнцөөр аялдаг байлаа. За энэ ч Yahoo. Би гэдэг хүн Yahoo Messenger те 300 гаруй найзтай. 95% нь танихгүй охид бүсгүүчүүд шүү. Цагийн хуваарийн дагуу Jim Mobile-ийн модемыг ашиглан миний ээлж боллоо. Бошуухан аваад компьютертаа залгаад Yahoo Messenger-ийн нээсэн чинь вау 20 гарын захиа иржээ. Ингээл хариу өгсөөр сууж байтал нэг нь нүдэн дулаахан охин сайн уу гэж ороод ирлээ. За. Миний царайнд баярын мишэл тодроол хэсэг бичлээ. Ерөнхийдөө нааштай шүү. Орой уулзаад цай орж хэдэн шар хараг уугаад гэрт нь хүргэж өгөөд за баяртай гэж явах гэтэл нөгөө охин чинь манай гэрт ороод цай уух уу гэж байна. За. Гэрт нь орсноо гүй юу орохоор баг хонох бодолтой гэрт нь ороод цайгаа ч уугаад дууслаа. За баяртай явлаа гэсэн чинь өнөө охин маань гэрийнхээ ирэхгүй хамт хоноод өглөө эрт яваач гэж байна. Нилээ юм бол зөвшөөрөл унтаж амрах боллоо. Гай газар доороос гихчээр хаалганы хонхт угарч тэрхэн зүр атгахын зөрхмөнд түг түг гээл хүн ирэхгүй гэсдэ гээл нөгөө охинтой хэлсэн чинь ичимшиг байна. Одоо тэгээ би яах юм? Орон доогоор орох уу? Тагтан дээр арах уу гэсэн чинь айгуу сорнгой тагтан дээр гарчихсан гээ. Би хэлсэн ёсоор нь тагт руу өмд цаамц мөн гутлаа бариад гарлаа. 20-с 30 минут боллоо. Симхэн цонхны завсараар харсан өнөө охин мань нааша ирж гин. Тэнгэр минь их чинь унтсан уу гэж асуусан чи. Их чи хонон инэ гэсэн гинэ. Ээ хөөхий би тэгэл яах болж ин гэтэл тактаар боо гэж наадын. Тэдний хоёр давхарт бас гадаа харанхуу за за дүүрсэн хэрэг гэл буундаа гэл буусан штэ. Буусан хон дотор хүн яг их чинь байсан уу? Нөхөр нь байсан уу гэл дотор хүнтэйгээ ярьсаар байгаад гертэ харсан. Хамгийн зөв зам бол гертэ харах зам гэдэг үний юм байлаа гинэ. Эхнэртэйгээ танилцаагүй шүү. Жичин жич. Эхнэр уучих үү дээ. Базар байна. Хаа хаа за бүр жичин жич. Нэр нуслаад өгөөрэй гинэ. Хамгийн зөв зам бол гертэ харах зам гэж байна. Бади бууги гэдэг залуу. За. Нөгөө германд хаягддаг нөхөр байна. Бараг энэ миний имиж олж явах шиг байна. Тавьсан пост маань дандаа уншигддаг болохоор урам ороод дахиад нёгийг бичээ. Анхных баха манай компани шинэ жилээр сайн ажилчтай баахан электронник бараа тавилга гээд тухайн үед л үнэт зүйлээр шагнаад л Монголын ТВ гэж Монголын үндэсний олон нийтийн телевизэл байсан. Тэд нар ярьж суруулчлаад л боо юм боллоо. Шинэ жил маань тухайн үед одоогийн 19 дэх хороолт нэрийг нь мартчих. Та нарын саа өнгөс сурчилдаг газар тэнд болсон. Би ч яах вэ? Закигийнхаа туслах юм чинь өвлийн өвгөн нэрсийг нь хэлэхээр том том бэлгийг нь өргөж өгөөд л эргэтэйтэн гар бариад лимхтэйг нь үнсээд л ороо 8 өнгөрөөг бол дууслаа. Аа тэнд их ажилла дуусгаад 10 түүлээд л ажил дээр очиод Закигийн өрөөнд ортол захирал маань нэг л янз муутаа сууж яшив. Баахан тойрон хүрээлэгчээ суулгачихсан. Би ч яах вэ? Закигийнхаа цагийн хүрдээр гарсан гэсэн гайгүй гарч үгээл асуутал багийн энэ бэлгэсэлтийг би өгсөн юм уу? Чи өгсөн юм уу гэж асууж байна. За. Би ч таал үздэг гэтэл зурагтаар чийл гарсаар байгаа дууслаа гэж яшив. Тэгсэн яасан байх нь вэ? Зурагтайхан бэлэг өгч байгаа манийгаа л аваад байж. Би баахан цагийн хүрдээр шагнал гардуулчихжээ. Харин дараа сарны тэтэм орсон чинь худалдаж шогтууд нь нөгөө зургтаар гардаг ах явж байна гэж шивнэлтэй. Манай их капто явж ирсэн гэрэй.
Захирлынхаа урд ороо шагнал. Тийм ээ. Үнсэл тэмрээд байгаа шүү дээ. Яаж халагдчихаагүй юм те. Зэ. Айса амраа гэдэг бүсгүй. Элдэш бигээр мартаг төшгүй март гэдэг сонссон чи санаанд орсон. Манай хүн бит хоёр хүүтэйгээ эмээ өвөтэйгээ хідэн сар хамт амьдарч байсан үе л дээ. Мартын өглөө гоё хоол хийж өгнө гэд манай хүн гараа явлаа. Удаачгүй тор дүрийм гартаа нэг сарнаа барьал оногд ирлээ. Би надад авсан юм уу хайраа гэсэн чи нөхөр үгүй ээ миний төлөрт үнэгүй өгч чи авах уу гээл. Тэгэл гар сарвахад яг авах гээл зангсан чи нөхөр заа та чамд хилцэн юм чи эмээд өгчээгээ цаашаа яваад өгсөн гинэ. Бамтал би гаваараа тоглоол тэгэл 1 2 гэж үлдсэн шүү гинэ. Яа. Ингиш тоглол гоё л юм байна тий. Яа эн чин төрсөд дараа мараа бол юм хавдаад балрах юм байна. За за яг үнгүү үгжсэн байна чи явуулаа. За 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 чамд хэлчих өөрөө хөтөгч. Crystal BT гэдэг бүсгүй. За. Манайхан хүмүүрд нэр хоч өгдөг шооч арт юм шүү. За ингээд Америк нэгдсэн улсад нэгэр Монгол нэрээ бахархалтайгаар маш цэвэрхэн хэлсэн талаар хөгжөлтэй түүх оруулъя. Би Uber хийгээд 9 чөтийн хүмүүстэй таарнаа. Uber чинь такси юу? А за. Орж ирээд л ихэнхдээ нэр ус хэлж чадахгүй. Тэгээд лаанхын нэр энтригээд асуухаар нь Монгол гэдэл яваад байдаг байлаа. Тэгс нэг өдөр давжаад уу битээ лати орж ирээд л хацгаагаар намайг хаанхын хүн бай гэдэл би ч Монголоо гэдэл хилдгээ хэллээ. Тэгсэн мань хүн вау би монголчуудтай ажилтдаг. Надад бас Монгол нэр байгаа л гэж шүү. Аха. Миний Монгол нэрийг амьсгаа гэдэг. Багтаа нарахгүй хэлжээ шүү. Үгтлээ инээ төрөөл. Дотроо инээгээл л. Нөгөө давжаа нөхөр амьсгаа байжил та нөгөө давжаа нөхөр чим амьсгаа л байж таараа явж л байла. Амьсгаа амьсгаа гэдээ дуудахаар байна хүн. Нях гоё Монгол хүн нэрээр нь дуудаж байна гэдэл баясаал яваад байх юм. Ээ хөөргээ. Тэгээд заагаад өгчихөхгүй нэг атисэн давжаа нөхөр. Аа ямар муухай юм. Би одоо нээр нэр нь Air Mayer тийч утсан юм байна гэсэн. Тэгээ шалчихгүй юм. Атисэн давжаа нөхөр бахаар амьсгаа гэдэл. Ер нь бол нэг тийм жоохон атгар дуу давжаа дуу нөхдүүдийг амьсгаа гэж шалдаг гэсэн шүү дээ. Аа тийм үү. За. За. За хоёул хамтран ажиллаж яарч. За. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч 87 хамтран ажиллаж байна. За, яд кофе юу вэ? Энэ шин кофе юм байна, тий? Тий. За, энэ кофений давуу тал нь холестеринг үү? За, солонгосын нэг тийм шар уттай кофе та мэдхүү? Харж исэн, тий. Тэрнтэй бүр амт нь яг адилхан. Гэтэ энэ Монгол кофе. Монгол уу? Тий, Монгол 87 гэдэг. Артал нь одоо ингэ харах юм бол манай дээр хамтран ажилладаг Nice Cargo-гийн cargo-гийн газар байна. Nice Cargo оруулж ирдэг. За. Тий. За, тэгээд энэ кофений нэг давуу тал нь дэвшэ, тий. Ингээ дотроо су кофе сахар гэдэг ингээ гурван ангилалтай заяо. Тэнгүүд хам цольсон байдаг тийм юм уу? Цольсон байдаг. Тэгэхээр энэ ингээ дундаа ингээ тасалгаатай. Эхлээд одоо сүүн дараа нь кофе, дараа нь сахар нь. Хамгийн одоо энэ нарийнх нь хэсэгт нь сахар нь байгаа заяо. Тэгэхээр та одоо шилбэл сахаргүй уудаг байлаа гэж бодъё л да. Сүү кофе хоёроо уудаг байлаа. Тэнгүүд артлихийнх нь яг нэг 3:1 чимэг чинь. Аха. Тэгээ ингээ хийх юм бол сахар нь үлдчихнэ. А баа. А тийм баас тий. Тэгээ сахарын дах хийж болно. Тэгвэл ингээ та сахарныхаа талыг чимхэд үлдчихнэ. Ингээш нөгөө сахараа өөрөө тохируулах боломжтой юм байлээ. А ингээж шүү. Чи буруу хэлсэн байна. Хамгийн эхлээд аман дээр нь кофе ууган байна. А за. Тэгэхээр дан хар кофе уудаг хүмүүс зүгээр л дан кофегаа уучих болно. А за. А хоёрт нь болохоор хоёр дахь тасалгаан дээр нь сүү байгаа байна. А за. Тэгэд хамгийн сүүлд нь сахар нь. Ингээд ийм гурван тасалгаатай. Тий, хамгийн ард нь тэ сүүхэр сахар нь зүг байгаа шүү. Тийм байна. Хамгийн ард нь бол сахар байгаа. Яралт. Тэгэд нэр таны хэлгээр яг дундсан сүү. Тэгээд хар кофе уух юм бол зөвхөн уртлын хийчих. Тий, зөвхөн уртлын хар кофе гай. Игээл уучих. А нэр тийм юм бай. Тий, ийм юм бай. Тэгээд солонгосын яг албаисны кофений үйлдвэрт савлсан ийм үйлдвэр юм байна. Тий, тэгээд юу яадаг гэж нэг хайрцагтаа 800 ширхтээ үйдэг гэж байна. Оо тэгэхэр чим бүр ингэ бөөнийг ингэж байдлаар худалдаж авах хэрэгтэй тохиромжтой юм шүү дээ. Тэгээд ер нь бол шингэнээр уух уу, өтгнөр уух уу, сахартаа уух уу гэдэг ингээ тааруулж ууж болно. Ер нь өтгөндөө бол илүү гоё амттай болдог. Тэгдэг тий. Бүр ингэ би нэг бүр ингэ хүмүүс яаж уудаг яг энэ 87 ууж байгаа хүний харсан чинь ингэж ууж хэлээ. Цаасан аяганы 3:1-ээр бүр тийм өтгөхөө. Аа, эспрессо болгож уух нь шүү дээ. Тийм, тийм. Айгуу гоёор. Юби капер хөргөлтөөр авч болно гинэ. Одоо хайрц гарна. Одоо хайрцганда 800 шигтэй байх нь шүү дээ. 800 шиг юм тий. Тэгээ бөөнөр авч болно. Тэгээ бөөнөр нь авъя гэвэл та 7 буудлын эцэст нөгөө цуслын явах замд Nice Mongolia World гэдэг компани агуулгын байрнаас нь бөөнөр нь очиж авч. Тэгээ бүр өөрөө очиод авчиж болох юм байна тий. Эсвэл зүгээр Юби капер хөргөлөд авч болно. Тийм юм байна. За мэдээлэл авах утсын дугаар нь 8866 тэг 7 8866 тэг 7. За холестеронгийн 87 сүдэ кофе хамтран ажиллала. Баярлалаа. За. За одоо чи. За одоо би тий. Цэцэг флавер гэдэг бүсгүй. За кофе гинэ. Зээлийн эдийн засагч хөөрхөн санагдаад хуваалцлаа. За анх удаа цалингийн зээл авч үзлээ.
Манай зээлийн эдийн засагч ихчээ та жирэмсэлж болохгүй шүү. Хэрэг жирэмсэх юм бол декретнийхэн мөнгөөр үлдсэн зээлээ дард юм шүү гэж надад хэлээрэй гэл зөндөө олон зөвлөгөө өглөө. Нэг удаа хүүхэд өвдөд баг ажиллаад нөгөө нэг зээл хатах гэсэн чинь 2000 төгрөг тутсан гинэ. За за. Эдийн засаг залгаж байна. Ихчээ та дансандаа 2000 төгрөг хийгээд өгөөч зээл хатах гэсэн хүрхгүй байна гинэ. Яагаад ийм баг цайлаа аав энтэр гэл айгүй хөөрхөн зовлон жаргалаа ярнаа зээл эдийн засагч. Нэг удаа бүр 1000 төгрөг тутаад за ихчээ би өөрөөсөө өгөх юм. Та мөнгөтэй болохоор өгөөрэй гэл ёстой ажилла чин сэтгэлээсээ хийдэг хүн байла. Хүндээ хүч ажилладаг. Ой. Нэг удаа найзуудтайгаа гараад зураг хийсэн чинь шууд залгаж байна гинэ. Ихчээ 3 хоногийн дараа зээл төлнө. Та мөнгөө битгий үрээрэй гээл. Би ч гайхаал заа заа гэсэн. Дараагийн удаа хүүхдээ тоглоомын төв тоглууллаа зураг хийсэн чинь бас тэр даруй залгаж ийн шүү. Би бүр гайхаал тэгсэн. Надтай Facebook найзууд юм бэлээ л дээ. За тэгээд нөгөө болохгүй гэшүү гэдээсэн загсан юм нь боллоо. Яасан? Жирэмсэн болцсон. Тэгрээд авлаа. Би ч банк зээлээ цахин төлдөг лээсэн. Нөгөө зээлийн эдийн засагч бүр мартчих. Гинэд санаал нэг жил ярихгүй болохоор нь ажилласаа гарсан болов гэж бодоод яагаад залахгүй байна гэж дансандаа мөнгө хийхгүй хүлээлээ. Аа залахгүй гэл тэгсэн залгадгүй. Тэгээл нэг хоног хүлээж байгаа зээлээ төллөө. Яг ажилласаа гарчиж гэл бас бат итгэлтэй. Баг маань өвдөө тэгсэн чинь имлэгт хэвтлээ. Фэйсбүүктээс хийж үзлээ. Имлэг дээр байна торт авчираарэ гэж мэгээд. Бас наадан болох гэж байсан хумсаа бутал зал зургаа ийлээ. Гинэд нэг жил гарын залгаагүй нөгөө дугаар залгаж ийна. Байна уу гэл авсан чинь сайн уу гэчээ та хувийн имлэгт хэвтсэн юм уу гэсэн гинэ. Үгүй ээ уусан штэ гэсэн чинь хумсаа бутуулсан юм уу гэсэн. Аа тий баяр болж ийн гэл хумсаа бутууллаа гэсэн чинь. Аа за удахгүй зээл төлөх өдөр чинь штэ мөнгөө баг үрээрэй гэчээ гэлсэн гинэ. Чи сая нэг хэсэг яагаад таг болчих гисэн чинь аа би төрөөд жи декретээ аваад одоо л ажилдаа орчин гэл инээсэн гинэ. Шин маматай болсныг сонсоол ажил руу нь мамад нь бэлэг аваачч өгөнгөө үлдсэн бүх зээлээ хааж өлээ. Ахиж магнаас зээл аваагүй ээ. Анхны бөгөөд сүүлийн зээл байсан. Гэхдээ л фейсбુક нь яг ямар нэртэй байсыг нь одоо болтол олохгүй байгаа юм даа гинэ. Яа. Эмри бишдээ ч гэдэг. Тэ шоуцсан жил аха та зээлээ төлж штэ. Түгэлтгээ миний ууж исэн юм гараа надаа. Оо хамгийн настар өгнө шүү. Йоо. Түгэлтгч бэ ган эрдэнэ гэдэг зүйл. За. Нөлөмсөй гартал инелээ. Арго богшиг дурсан уншицгаа гинэ. Аа. За. За. Энд яг уртах шүү гэвэл тий. За яг би уншичи амжуул. За. За энэ өмнө уншижээсэй. За мэдрэмж гинэ. Аа. Хүн ер нь мэдрэмжтэй найд амьдрах хэрэгтэй байдаг. Мэдрэмж гэж юу вэ? Нэг тийм үгээр илэрхийлэгдэнгүй хүнд юм байдаг шттэ. Би та нарт мэдрэмж гэж юу гэдгийг тайлбарлах гэж оролтой л доо. Би баруун Германд 2 жил ажиллаад ирснийхээ дараа нэгэн гадаад хэлний дээд сургуульд герман хэлний багшаар төр ажиллаа. Хагас жилээр 1-р курсын герман хэлний ярианы дадлагын шалгалтын комиссийн нарийн бичгийн дарга томилогдсон байна. Шалгалтын комиссийн нарийн бичгийн дарга гэхээр нэг их том дарга болчихсон гэж битээ одоорой. Зүгээр л багш дүн тавихад гарын үсгийг нь зорулж аваад хичээлийн эрхлэгчд өгөөд тамга дараад баталгаажуулдаг л ажилтай. Тэгээ шалгалтын өмнөх өдөр багш нарын гондоо сууж байтал оюутан ганцэрэг намайг дуудаж байна. Гараад очил тантай нэг яриа байнаа л гэж. Яриер гэсэн. Ийшээ яваад ярьчих гээл толгой тогчин. Баг байхад зодтолдохдоо ийшээ яваад ярьчих гээл дэгдэг байж хүлээ. Заа байц. Ганзэрэг битэр зодтолдох шалтгаан байхгүй те. Юм уух гэж болов гэж боцоор ганзэргийн тэр хүсээд байсан газар руу дагаал явла. Бүр шатуурудад харанхуу потол руу дагуулал орсон. Заа юм зодтолдох байх шүү. Нэр бүр тэгсэн бүр нэр өврөөсөө нэг шил юм гаргаал. Багшаа май гэл надд төглөө. Тэхэр нь би баярлаа гэл. Ганзэрэг багшаа наатгаага ууч ууч гэж. Би түнд сургуулийн газар юм ууж болохгүй. Багш нь ажилласаа халахчих шүү дээ. Гэртээ очиод янзалчих. Ганзэрэг хэсэг дуугүй байснаа. Багшаа таныг их авэстэй хүн гэж сургууль дээр яриад ах юм гэхээр би баах өнгөрөв. Ямар авэстэй гэж байна гэтэл таныг нэг жил юмыг нэг хамсгаар уудаг гэдээ ах юм. Та надад тэрийг хийж үзүүлээч гэлээ. Нэрэж надад тийм авяас байсан л да. Хойно ойтон байхдаа орсуудаас сурсан. Манай гадаад талын дээд сургуулийн концертэн дээр ч юу юу блэ. Залуу багш нар авяасаа үзүүл гэхээр би дуу бүжгэнд ив хавгу юм чинь нэг жил юмыг нэг амсгаагаар уугаад үзүүлсэн чил ийм яра гарцсан. Залуу багт өнгөрөө байсан нэг жилхүү за ганзэрэгөө харч байчи. Нөгөө юмыг задлаа даваачлаа. Ямар айлгүй авах вэ? Толгой маань аваад явчлаа. За багшигаа хөргөж өгөөрэй гэж тангил ганзэрэг. Багшаа би танаас дахиад нэг зүйл гоё гэдэг юм байна. Муу залтай золигч нь юм уулгаж байгаад гоё дим байшгүй. За юу юм гэсэн. Багшаа та нааг маргааш шалгалтанд харгалаад өгөөч. Надад дунд байхт л болно. Би анханасаа хичээл ойлгоогүй болохоор урнаа өгшийн хичээл дээр юу ч хийдгүй онгоц удаад л суучдаг. Нэг удаа бүр цаасд ажиллаж байгаа шийдчихсэн чинь урнаа өгшийн тухан дээр онцсон. Багш намайг заавал унгана гэж занаад байгаа. Урнаа өгш та хоёр найзууд юм чинь та гуугаад өгөөч. Гэхдээ урнаа өгш би хоёр найзууд л та. Би хоёр хилнийхээ хоббигоор найзалтыг. Би герман хэлэх сонирхно. Урнаа өгш франц хэл сонирхно. Би франц хэлэндээ гайгүй болохоор түүнд хилж өгдөг.
Урна өгч надаас 10 жилээр удаан багшилсан болохоор герман айлны тал дээр надад зөвлөгөө их өгдөг ухаантай, өндөр боловсролтой, маш их шооч, найзрах уу их сайхан багш юм байсан. Багш нь юу ахвтай одоо ч байгаа л да. Би ганцэрэг хэллээ. За миний дүү би чадахгүй. Нэгдүгээр би шалгалт авахгүй. Ер нь тэгээд ч урна багш ход толгомог юмд үнэн голосоо дургүй. Бас их шооч юм шүү. Чамд өнөөдөр уус юм аа маргааш аваад өгчихье. Тэгээд зам замаараа явъя гэлээ. Тэгсэн ганцэрэг багшаа би ахаа танд нэг амьд тань өгье гэж. Йоо за. Би ч тав игээд л явж. Амьдрал хэцүү байсан. Ийг хэлэхгүй цагаас өгөхөж байгаа гэж хэлэхгүй. Шоол зөвшөөрчлөө. Маргааш шалгалт эхэлж ойтлоод он зах нь он цаваал муу авах нь муу аваад л гараад байлаа. Ганцэрэг ээж боллоо. Урнаа өгч германаар чи хаанаас ирсэн бэ гэж асууж байна. Дэмил над руу хонь нүдээр харах. Тэгээд урдаас нь хонь авцсан үний нүдээр харлаа. Би дотроо бодлоо. За ингээ хончгүй хоолчгүй болт юм байна. Яа идэв байц. Урнаа өгч уурлаа. За ганцэрэг надад томдохгүй үстэй. Алив сурлагын дэвтрээ гихтэнд би сандарч урнаа өгч та төр хүлээ. Танаас нэг гойхон байна гэлээ. Урнаа өгч тавчгандаа юу гэсэн үг үү гэж асууж байна. Урнаа өгч олон тав үгэнд дургуу тол дэрх асуултыг шууд асуудаг заншилтай. Товчхондоо ганцэрэг дунд тавьчихыг гээд авлаа гээл аваач. Яагаад би дунд тавих хэстэй юм? Та хоёр хамаатай юм уу гэхдээ би сандарч үгүй гэж хариулв. Ер нь урнаа өгч ходл хийсэн үнд их дургуу учраас би өмнө хэлэхэр шийдв. Та хоёр ямар холбоотой? Бид хоёр найзууд. Та хоёр юуны найзууд вэ? Арай уудын биш үсттэй. Урнаа өгч ёчтой нарахгүй асуухт нь миний яс хавталцал. Тий. Юу л да уудгын юу хөө хаая ганц нэг юм хуугаа дуучдив гэдэг өмнө хэллээ. Ухаа бүр нийлж арх уудаг багшаа хоёр юм байж. Таныг арго багш биш бувант арго гэвэл таах юм байна гэж фразаар хэлв. Уудаг арго. Аа за. Та ер нь юм авцсан юм биш үү гэж барьцаа урам давшруухт нь би нэгэнтэ өнгөрсөн гэж өгдөө. Нэг шил юм авчихсан юм гэлээ. Оо та чи хямдхан хүн байх нэ. Нэг шил арх архны үнтэй гэхээр их үнтэй хүн болох нь гэд бас нэг хонь өгсөн гэсэн урнаа өгч дачигт хийлээгээд хэллээ. Аа бас их үнтэй хүн байх нь та чиг сэргэлэн хүн юм а. Таныг арго багш биш хончин арго гэж таарах юм байна. За манай сургууль чинь 2000 оюутан та. Оюутан бүрээс нэг хонь гэж бодоход оо та чи бүр 1000 болчин болоход ойрхон. 2000 болчаа. Таныг бүр хончин арго биш 1000 малчин арго гэж нэрлүүл таарах юм байна гэж бүхөөр бол намайг бүр баруун салгоогүй тонгорч гарч шүү. Та чи хонь авилгад авахар тийм эмзэг бүлгийн хүн үү гэж барьцаа чангаруулчихид. Тийм ээ би их эмзэг штэ. Би тэд нэг гуйг нөгөн шүү. Гэж эцсийн шийдвэрлэл хэмхэ хийлээ. Урнаа өгч баах инээснэ. За ганцэрэг чамд дунд тавь. Нэгдүгээр арга өгч би тэр найзууд. Би энэ залууг юм төрч магтгүй гэж найддаг. Хоёрдугаар танаа найз чи надад бүх үнэнээ хэллээ. Би шударга хүнд дуртай. Гэтэ чам зүгээр дунд тавихгүй. Чи заавал нэг юм хэлэх хэрэгтэй ганцэрэг. Би хичээл болгон дээр нэг герман артын зүр цэцэн үгийн утгыг монголоор тайлбарлаж өгдөг. Эдгээрээс ганцхныг л монголоор хэлчих. Тэгэл би дунд тавьад өгье. Үүн шиг амрах юм хаана баах вэ? Бөөм баяр боллоо. Ханч нүдэн дарагдаад майлах туу сонсогдох шиг. Ганц өгөрөөр харлаа. Юу ч дууралгүй шүү. Урнаа өгш уур дахиад л хөр болтой. Би ч их сандраг байхтай. Гэтэл ганц зэрэг хүн ахт нь дэл зах. Гэж их гоё хоох дойч гэж. Урнаа өгш гайхаад авчлаа. Би ч дотроо бодлоо л доо. Ахт гэдэг чинь найм гэсэн үг. Захт нь гэдэг нь огтлох гэсэн үг юм болов уу шүү дээ. Урнаа өгш наадах чинь Сэм разот мэр один раз отрэш буюу долоо хэмжигт нэг огтл гэсэн онсаахын зүүр үгийг германоор хэлчих шиг боллоо гэтэл урнаа өгш хэсэг гахснаа бүр хөөгч шиг инеж шиг ганц зөрөгт уурч хүрэх шиг өөртөө оч уур хүрэх шиг нэгтэй юм босоо байна би урнаа өгшд хэллээ урнаа өгшөө хүн ахтай дээл захтай гэдэг байгаа биш үү харин бүр агуулг нь монгол хэлбэр нь герман арга хөлг нь бүр сүйтс гой зүрцц үг байна ийм зүрцц үг нь дунд багтын шиг хэлээ урнаа өгш онцонц шууд онцтой үе гэдэг юм ингээд л ганц зэрэг аврагдсан юм да. Хэд хоногийн дараа ганц зэрэг манад ирдэг юм. Аа. Тий. За ингээд онц гарсан. Яа. Хэд хоногийн дараа ганц зэрэг дахиад арга өгшөнд ирсэн юм байна. Тэрийн дараа уу. За за за. За энэ хүрээнд нэвтрүүлэг өндөрлөө. Хүн юу лээ? Хүн ахт нь юу лээ? Хүн ахт нь дэл захт байна. За нэвтрүүлэгтээ хүссэн бүхний одоо аваад аратуул Storpay. Мон холестеринггийн 97 сүтэй кофе хамтран ажиллаа. Баярлаа. Та өргөжлүүлсэн цаг бүрийн мэдээг сонсны дараа 12 цаг 10 минутаас хашмог нэвтрүүлгээ хүлээ сонсоорой. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3. За түр баяр та. За баяр та. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүссэн бүхнээ одоо аваад дараа төл. Storpay. Утас 76.1 техник 11. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч холестерингүй 97 сүтэ кофе.
Өдийн хачир нэвтрүүлэг Дэлхийн Монголчуудын МЖ радио 88.3.